За, энэ суудлын бүрээс маань манай уламжлалт бүрээс юм аа. Одоо энэ 20 жил хийж штэ энэ бүрээсийг. Одоо тэгээд монголчууд маань бас хөөрхий уйдаагүй л байна. Монголд яа 3 машины нэг нь ийм суудлын бүрээстэй байдаг шүү. Нэг өнгөөр хийгддэг, элдв оруулга байхгүй. А жилээс жил сайжруулаад явж байгаа. Бид нар бол материал дээр нь бас их анхаарч байгаа. Материалууд одоо чийг татдаггүй, тийм ээ. За, тэгээд бас нэг жоохон баалхахгүй маягтай. За, тэгсэн мөртлөө бас цахилгаанчиж инээ дээрээ болохгүй, хүний нүдэнд их дулаахан харагддаг тийм загвар юм аа. Тэгээд манайхан дуртай хөөрхий 20 30 жил болж байна даа хөөрхий. Тий. Сайхан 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 загвар шүү.